Хань Мөнхжаргал, хүү Дөлгөөн, охин Мишель араас нь хайртай ханагар аав Ганцазаралдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг гэр бүлээс нь хүндэтгэн илгээчнийг зориулъя, байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ганцазарал мөн үү? Тийм байна. За, Ганцазаралдаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоо мөн биеийг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баярт өдөр, төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргье. Баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн өмнө баярт өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Байна, нөхрөөс гэж бодож байна. За, тэгэлгүй яах вэ? Хань минь чи миний хамгийн том түшиг. Хань минь чи миний хамгийн их хүндлэл. Хань минь чи миний хамгийн гүн итгэл. Хань минь чи миний хамгийн зөв сонголт. Хань минь хайр минь учирч надтай хорвоог туулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Уярлын эдэл хорвоог хайртай чамдан хайр итгэдээр дүүргэн байж бэлэглэе. Хайртай шүү. Ханыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж хүндэтгэсэн ханагар бахархал хань Мөнхжаргалаас нь мөн энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй буянтан ээждээ хайртай шүү ээжээ. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэж таны үргэлжлэл ханагар хөө Дөлгөөн охин Мишель нараас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж түүх болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм бахархал ханьдаа хөөрхөн үрсдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. Баярлалаа. Хайртай шүү та гуравтаа гэж хэлье да. Миний хайр ханийн хоёр хүү охин хоёртоо Байрны идэвхтэй тэгээд намайг зориод ирсэнд баярлалаа гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун заслыг танд хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Чи миний тэнгэрийн элч, чимээгүй ирсэн дурлалын элч. Тийм ээ хайр минь чи миний зүрхэнд тэмүүлэн асах зүрхний эзэн. Хан хорвоод миний олсон сэтгэлд миний хатан байх заяатай бэр цэцэг. Гэр дүүрэн инээмсэглэсэн гэргий заяа тайлын эхнэр. Галыг минь бадраах гэргий, ган тулганы минь эзэн, гаргасан үрсийнхэн ичи, Ганбат эцэгэд сэтгэлийн минь эзэн, насаараа хайрлах зүрхний эзэн, намайг их сэтгэлийн эзэн чамдаа маш ихээр хайртай. Үйлийн өртөө нэгэн залуугийн сэтгэлийн зовлон байснаа. Үдшийн энхрийлэл үнсэлтээс хэдэрч зүрхний нууц нь болсон. Сэтгэл дассан дурлалын гал нар болон төнөхөд сэтгэл сэтгэлтэйгэн бие биетэйгэн энэгшин ууссан болохоор гэргий минь чамдаа би бүхнээс илүү хайртай. Өргөө цагаан гэрийн минь чимэг болсон эзэгтэй өлгийн дүү аялсан миний үзэсгэлэнт монголжингоо надад өгсөн хайр нь амь орон гэрэлтсэн. Наран саран хоёрыг өвөр дээр минь тоглуулсан болохоор эхнэр минь чамдаа би бүхнээс илүү хайртай. За, тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүндэтгэн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлалаараа та баяртай. Баярлалаа, баяртай. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн гэргийдээ зориулсан гэгээлэг дэнгэрлэг бахархал ханьдан эрхэмсэг үргэлжлэл үрсдэн энэ ертөнц хорвоогийн тэгш дэлгэр дүүрэн жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье.